Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-7, 17 дугаар зүйлийн 17-3-5 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26-4 хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийг тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-1 хэсэг заасны тус тус өнгөслөн төсвийн байнгын хорооны даргаыг сонгох тухай асуудлыг байнгын хороо 2020 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаараа Илцээ дараах санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын их хурлын гишүүн Бодын Жавхлан, Улсын их хурлын сонгогдсон ажилчин төвчлөг, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг харгалзан төсвийн байнгын хорооны даргаар нэг төвчлүүлсэн болоо. Бодын Жавхлан 1992 онд Сүхбаатар аймгийн 1-р дунд сургууль, 1997 онд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургууль, 2008 онд Америк нэгдсэн улсын Калифорни их сургуулийн Риверсайд хэлний сургууль, 2009 онд Америкийн нэгдсэн улсын Индианагийн их сургуулийн тус тус төссөн. Банкны эдийн засагч мэрэгчлээ. 1997 оноос 99 он Монгол банкны хяналт шалгалтын газрын хяналт шалгагч. 1999-с 2000 он Монгол банкны бүрэн эрх төлөөлөгч, эрх хүлээ авагч. 2000 оноос 2004 онд худалдаа хөгжлийн банкны үйл ажиллагаа эрхэлсэн захирал. 2006 оноос 2007 онд худалдаа хөгжлийн банкны дэд ерөнхийлөгч. 2010 оноос 16 онд Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгчээр ажиллаж байсан. Төсвийн байнгын хорооны даргад Улсын их хурлын гишүүн Бодын Жавхлан нэг дэвшүүлснийг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээд дэмсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төсвийн байнгын хорооны даргаыг сонгох тухай асуудлыг хилцэн талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Хоёул одоо